Жирновскийн хүн бүжиглэж байна. Сонгодог бүжгийн бүжиг шүү. Сонгодог бүжгийн балетын. За, баярлалаа, төв зогсъё. За, шүүгчид маань ярилцаад ягаан палаажтай, цагаан палаажтай хоёрыг дахин цааш нь өрсөлдүүлнэ гэнэ. Хар палаажтай бүсгүй маань харамсалтай цааш өрсөлдөх боломжгүй боллоо. За, одоо хоёр бүсгүй маань одоо юугаар яаж өрсөлдүүлэх юм билээ дээ? За, энд хоёр бүсгүйгээ одоо эрчийн спортоор сорино. Бокс туулна. За, энэ нарийн байлаа. За, ингээд хоёр бүсгүй маань та бүхэнд яаж өрсөлдүүлвэл зүгээр. За, үзэгчдээ санал авъя. Яаж өрсөлдүүлэх вэ? Ха? Пингвин явъя, пингвин явъя. За. Ламбада бүжиглүүлье. За, гоё санал байна. Ламбадагаа юу байсан? Ламбада гэдэг бүжгийг бүгдээрээ мэдж байгаа. 90-ад оны үед аягүй их моодонд ороод фест гайхамшигтай бүжиглэдэг байсан шүү дээ. За, DJ маань ламбадагийн аяыг бэлдсэн байх гэж найдаж байна. Хэдэн болсон болов уу?